Харамсуулгаах энэ олонгүй барьж яадаг байна? Айргаа зардаг юм байхгүй юу? Зарах аа. Авах уу тэгээд? Энэ хүрээнд чи мөнгөгүй юм гэж байхгүй. Булаацалдаад л авна гэж. Хай. Харвасулгаан хүүгүй юм уу? Яах гэв? Хүүтэй бол унагаа татуулмаар юм. Чиний залхуу хүрээд байна уу? Үгүй л дээ. Ер нь олонгүй сайхад муу аав чинь унага татах гэж ядардаг байх. Ядарч байж олж идсэн хоол амттай гэж аав минь ярьдаг юм. Өрөвдөд ивэл чи татаад өгч байл та. Очрох. Чи бид хоёр ноцолдоод өдөр өнгөрөхгүй. Адуу малтай ноцолдож ивэл чамд хэрэгтэй гэж юм л. Тэгээд наадмаас хойш намайг энд үлдээнэ гэсэн. Чи наадамд явах уу? Намайг яалаа гэж явуулах вэ? Харин би чамайг сайн барилдаасай гэж бодоод сууж бай.